Сайн бацхан уу? За тэгээд шинэ оны минь төргий шинэ он гарлаа. 2022 он гарлаа. Тэгээд та өөрөө өөртөө бас хажуудаа байгаа хүндээ 2022 он гарлаа гэж нэг хэлээд тэгэж. 2022. За шинэ оны минь төргий гэж хажуудаа байгаа хүндээс хэлээрээ. За тэгээд шинэ он гарлаа гэдэг энэ цаг мөч бол бас их сонирхолтой гоё бас нөгөө талаас их ухаарал авчирсан цаг байдаг. Тэгээд шинэ он гарахыг бид нар тэс чадан хүлээдэг. Яагаад вэ гэдэг их бас олон шалтгаантай байх. Зарим хүмүүсийн хувьд бол хуучныг орхиод за нэг шинэ эхлэл тавигдчих байгаа юм шиг, шинэ алхам хийх юм шиг, шинэ төлөвлөгөөн дээр ажиллах тийм боломж гарч ийнэ гэж боддог бах. А зарим хүний хувьд бол за одоо би өөр хүн болно, эсвэл би өөр зүйлийг шинэ зүйлийг оролно гэж хичээх тийм цаг мөч бодогддог бах. Тэгээд үнэхээр шинэ он гэдэг бол их гоё цаг үе. Тэгээд хүн болгон шинэ он гарахыг тэс чадан хүлээдэг. Тэгээд бидний хувьд бас одоо ингээд 2022 гэдэг он гарчглаа. Тэгээд дөнгөж саяхан л 2000 он гэдэг 1900 гэдэг тооноос даваад 2000 руу ороход хүн болгон догдолж исэн. Тэгтэл тэрнээс хойш аль хэдийн 21 жил бүтэн өнгөрчжээ. Тэгээд одоо 22 дахь жил рүүгээ бид нар одоо ингээд ороо явж байна. 2000 оруулах юм бол 22 жилийг өнгөрөөсөн 2000 гэдэг тоотой оны хувьд бол. За тэгээд он цаг гэдэг яг энэ цагийн тоолол удирал зун намар өвөл хавар гэдэг энэ он цагийн удирал гэдэг бол бурхнаас биднэрт өгсөн зүйл байна. Бид нар өөрсдөө үнийг зохиогоогүй энэ хорвоо ертөнцийн энэ гариг ертөнцийн энэ цагийн удирал гэдэг зүйлийг бурхан биднэрт гаргаж өгсөн. Тэрэн дотроо 12 сарыг тоолдог, дээрээс нь дахиад бид нар 7 хоног тоолдог. Тэгэхээр энэ бүхний бүгдээр давтамжтай байдаг. Бүгдээрээ давтамжтай. Тэгэл дахиад шинэ 7 хоног эхэлдэг, шинэ сар эхэлдэг, тэгээ шинэ жил эхэлдэг, тэгээ шинэ 10, шинэ 100 гэдэг ингээд шинэ 1000 гэд ингээд явдаг. Тэгтээ хүний амьдрал бол маш хурдан өнгөрдөг гэдгийг та мэдж байгаа. Та дөнгөж сайхан л дунд сургуулаа төгсөх гээд догдолж исэн бахтай. Тэр үедээ за би одоо ямар сургууль орно, ямар мэрэгжил эрхэлнэ, ямар одоо гэр бүлтэй болох вэ гэд бодож исэн бах. Тэгвэл зарим хүний үед аль хэдийн одоо ихтэй сургуультай орчихсон, манай оюутнуудын хувьд аль хэдийн нэг тодорхой нэг чиг баримжаа олоод авчихсан, тэр зүг рүү алхаж байгаа. Зармийн манд хувьд аль хэдийн гэр бүл болчихсон, 1 2 3 4 хүүхэдтэй болчихсон. Зармийн манд хувьд амьдралынхаа нилэн за хүний амьдралын урт 80 нас гэж бодвол одоо тэрний талаасаа өнгөрчихсэн хүмүүс бас байна. Зармийн манд хувьд бол амьдралынхаа нилэн 50 60 руугаа 70 руугаа орчихсан хүмүүс бас байж байгаа. За тэгээд энэ бүхнийг эргээд харахад хүний амьдралын цаг мөч гэдэг бол урт юм шиг боловч үнэндээ ахар богинохон маш хурдан өнгөрдөг гэдгийг бид нар хэлнэ. Ялангуяа хүн нас явах тусам цаг хурдан өнгөрдөг юм шиг санагддаг. Харин залуу хүүхэд байхад бол цаг хугацааг удаан явж байгаа юм шиг бодогддог. За тэгвэл яг энэ шинэ он гарч байгаа энэ үед хүмүүс юу хийдэг вэ гэхээр за би энэ шинэ онд ийм ийм зүйлийг хийнэ. Ийм ийм зүйлийг би төлөвлөж байна. Ийм ийм зүйлийг би хүрнэ гэж одоо зориг тавьдаг. За тэгээд энэ зориг тавихыг би ерөөсөө буруушаахгүй, харин ч би энийг урамшуулна. За та ийм яг тэр шинэ ондоо хийж бүтээ гэсэн зүйлийг мөрөөдөөрөө шинэ зориг тавиараа, шинэ зоригтойгоо төлөө бүр хичээгээрээ, мэригээрээ гэж би хэлнэ. Тэгээд бүгдээрээ тэгвэл бурхны төлөвлөгөө, хүний төлөвлөгөөний тухай Библиэлд хэд хэдэн ишлэлийг цөмөрөөнд төр харцгаая. Тэгээд энэ бүхнийг уншиж явах явцад тэгэд энэ бурхны үгийг илүү таны зүр сэтгэлтэй шууд яриасаа гэж би хүсэж байна. Би ярихаасаа илүүгээр бурхны үгийг уншиж хахад бурхны үг биднэрт ухаарал, бурхны үг биднэрт шин ойлголтыг бас шин харааг, шин төлөвлөгөөг биднэрт өгөөсэй гэж хүсэж байна. Тийм учраас бүгдээ яг одоо хамтдаа залбирцгаая. Эзэн бурхан минь тань биднэр баярлалаа. Та бол цаг хугацааны эзэн. Та бол бүгдийн эзэн. Цаг хугацаа таны гарт байдаг, таны моторт байдаг. Та бол эхлэлгүй, төгсгөлгүй, мөнхийн эзэн.
та ямар агуу юм бэ? Та ямар мэрэгүн ухаантай юм бэ? Та хүн төрөлхтний бүтээхтэй, энэ гарын ертөнцийн бүтээхтэй, цаг үдрэлтэйгээр, давтамжтайгаар бас биднэрт таныг ухаарах, амьдралаа эргэн харах ийм цаг боломжтойгоор та бидэнд бүтээж өгсөн талархъя. Эзэн минь энэ цаг тоол, цаг тоолын төлөөч гэсэн тань биднэрт талархаж байна. Есүс та энэ газар биднэртэй хамт байж өгөөч. Бидний зүрх сэтгэл та өнөөдөр үгээр хэлээч. Бид нар шин ног хөтүүлж байгаа энэ цаг мөчид бидний зүрх сэтгэл шин төлөвлөгөө, шин бодол, шин хүсэл мөрөөдөл, шин зорилтууд биднэрт байна. Харин энэ бүхнийг эзэн минь бид нар таны мутарт, таны хүсэл, таалал, таны төлөвлөгөө нь бид нар өргөн даатгаж байна. Тэгэд та өнөөдөр биднэртэй ярьж өгөөч. Өнөөдөр бидний амьдралд үгээ хэлээч гэж гуй. Эзэн минь таны үг биднэрт ухаарлыг өгөх болтугай, таны үг өнөөдөр биднэрт хүчийг өгөх болтугай, таны үг өнөөдөр биднэр шин зорилго, шин төлөвлөгөө өгөх болтугай гэж Есүс таны нэрээр таны мутарт бүгдийг даатгаж байна. Амен. За тэгээ та бүхнийг Библиа гаргаад за би бол одоо Смо хувилбараас уншина. Тэгээд миний хүчтэй тиймээс гүн ухаантны үг Смо хувилбар дээр бол гүн ухаантны үгийн 3:11 дээр цөмөрөө нэлээд олон ишлэл уншина. Тэгээд уншихдаа тэгээд таныг яг энэ уншиж байгаа үгээ та зүр сэтгэлдээ шингээгээд энэ үг яг юу хэлж байна гэдгийг нэлээд сайн тунгаан бодосоо гэж би хүсэж байна. Гүн ухаантны үг за Ариун Библийн хувилбар дээр болох номлогч үг 3:11. За энд ингэсэн ба. Бурхан бүх хүмүүсийг зогштой цагт нь гайхалтай сайхнаар бүтээсэн бөгөөд бүтээсэн төдийгүй үн мөнхийг хүсэх сэтгэлийг хүмүүнд өгчээ. Гэхдээ Бурханы хийсэн ажлыг хүн эхнээс нь аваад эцсийг нь хүртэл гүйцэд ухаарч чадахгүй юм аа. 3:11 дээр Бурхан бүх хүмүүсийг зогштой цагт нь гайхалтай сайхнаар бүтээсэн гэж. Бидний амьдрал болж байгаа бүх үйл явдал, бидний эргэн тойронд болж байгаа үйл явдал, энэ дэлхийд болж байгаа үйл явдал, энэ цаг үеэрлтэй холбоотой бүх үйл явдал, энэ бүхний бурхан зогштой цагт нь гайхалтай сайхнаар бүх юм зохилдлоготойгоор төгс биевинтэйгээ уялдаа холбоотой байхаар бурхан бүтээсэн ба. За энэ цаг үеэрл цаг мөч энэ дэлхий дээр болж байгаа байгалийн үзэгдэл энэ бүх байгаль ургамал амтэн хүн тэр бүхэн дотор нь ороод бурхан бүх хүмүүсийг зогстой цагт нь гайхалтай сайхнаар бүтээсэн. А тэгээд хүний зүр сэтгэл бурхан нэгэн зүйлийг хийж өгсөн гэж. Хүний зүр сэтгэлд юу хийсэн бэ гэхээр үн мөнхийг хүсэх сэтгэлийг бурхан хүмүүний зүрхэнд хийж өгсөн. Үн мөнхийг. За энэ юу вэ гэвэл мөнх гэдэг зүйлийг хүсэх хүслийг хэлж байгаа. Мөнхийн усыг хүсэх хүсэл, мөнх амьдрах хүслийг, за мөнх зүйл гэж юу байдаг юм? Тэрийг ерөөсөө хүн хүсдэг сэтгэлийг бурхан хүнд хийж өгсөн гэж. Тэгэхээр бид нар цаг хугацааг эргээд бодож байхдаа шин нон шин зүйл гэдгийг бодож байхдаа энэ нь эргээгээ цаана бид нар дандаа үн мөнхийг хүсчээд байгаа учраас мөнх гэдэг зүйлийг, мөнх амийг, мөнх насыг хүсчээд байгаа учраас Бурхан биднэрт энэ хүслийг өгсөн байна. Энэ бол Бурханаас өгсөн бас биднэрт өгсөн сайхан бэлэг ба. Бурханаас биднэрт өгсөн маш гоё бэлэг. Тэм учраас бид нар шин оноо бодохдоо, шин зүйлийг төлөвлөхдөө энэ ерөөсөө бидний нөгөө Бурханаас надад өгсөн үн мөнхийг хүсэх хүсэлтэй минь холбоотой зүйл. Тэм учраас би таныг шин он гарахтаа шинийг мөрөөдөөрөө, шинийг төлөвлөөрөө, шинийг зориорой гэдэгт гэдэгт бол би дахин дахин урамшуулмаар байна. Тэгвэл хүний амьдрал ер нь хүн өөрөө төлөвлөгөөтэй амьдрах нь зөв үү? Төлөвлөгөө зохиох нь өөрөө зөв үү? Гэдэг асуулт байна. Сургаалт үгийн 29:18 дээр ийм үг байдаг. Сургаалт үгийн 29:18. За та гаргаараа. Яг намайг хэлэхээр та гаргаад өөрөө бүр зориуд нүдэрэ хараад амаараа уншаад өөрөө өөртөө сонсогдох байдлаар уншаарай. Сургаал үгийн 29:18. Хараа зориггүй бол хүн зон журамгүй. Харин хууль заврыг сахигчд сайшаалыг хүртэнэ. Хараа зориггүй бол
хүн зон журамгүй. Хууль заврыг сахигчид саашаалыг хүртэнэ. Энэ юу хэлж байна гэхээр хэрвээ хүний амьдралд хар хараа, зорих зорилго, тэмүүлэх тэмүүлэл төлөвлөгөө гэж байхгүй бол тэр хүний амьдрал урсгалаараа л явна гэсэн. Тэр хүний амьдрал очих цэг гэж байхгүй зүгээр өдөр хоногийг идэл уугаал унтаал тэгэл өнгөрүүлнэ. Тэр хүний амьдрал хараа зориг гэдэг зүйл байх ёстой гэсэн. Харин хараа зориг байгаа үед хүний амьдрал журамтай, цэгцтэй, хил хязгаартай, хийх юмтай, бас хийх юмгүй, юу хийх үү, юу хийхгүй гэдгээ сонгосон, ялгсан хүний амьдрал нь оюун бодлын хүртэл цэгцтэй, би юунд өөрийгөө, өөрийнхөө цагийг, өөрийнхөө хүч хөдөлмөрийг, өөрийнхөө байгаа, оршин байгаагаа би юунд зориулах вэ гэдгээ мэднэ гэсэн үг. Хэрвээ хүний амьдрал зоригтой бол. Харин хүний амьдрал зориггүй нөхцөлд хүн зон гэдэг нь арт түмэн, хүн амьтан бүгд журамгүй буюу хил хязгааргүй, хийх юм нь тодорхой биш, ерөөсөө замбраагүй, зарчимгүй, цэгцгүй амьдрна гэсэн үг. Тийм учраас хүний амьдрал юу хэрэгтэй вэ гэвэл хараа зориг хэрэгтэй гэсэн үг. Хараа зориггүй бол хүн зон журамгүй, хууль заврыг сахигчид саашаалыг хүртнэ гэж энэ хоёр дахь мөр нь юу хэлээд байна гэхээр хэрвээ хүний амьдрал зоригтой байх юм бол тэр хүний амьдрал хууль заавар буюу бурхны үг, бурхны төлөвлөгөө, тэр хүний харж байгаа зориг, тэр хүнийг өөрийг нь журамтай болгоно гэсүг, хуультай, заавартай чиглүүлэхтэй өөрийнхөө замыг тодорхойлох хараатай болно гэсүг. Тэгээ тэр үед тэр хүний амьдрал цэгцтэй, журамтай, тэгээд сахих зүйлтэй болно. Тэгснийхаа дараа тэр хүн тодорхой зоригонд үр дүнд хүрэх учраас тэр хүнийг тэр хүн саашаалыг хүртнэ гэж хэлж байгаа. Хараа зориггүй бол хүн зон журамгүй, хууль заврыг сахигчид саашаалыг хүртнэ. За би Эндхиг болон Бангладеш тэр хавьда зүүн өмнөд Азад илгээлтийн эзэн хийж байсан, бас Библийн орчуулга хийсэн, бас хэд хэдэн хэлээр Библийн орчуулгыг хийсэн William Carey гэдэг нэгэн алтартай хүний үг нь би дуртай. Тэр үг юу, ямар утгатай үг байдаг вэ гэвэл ийм байдаг. Агуу зүйлсийг Бурханаас хүсэн хүлээ. Агуу зүйлсийг Бурханы төлөө үйлд. Би дахиад хэлээ. Агуу зүйлсийг Бурханаас хүсэн хүлээ. Агуу зүйлсийг Бурханы төлөө үйлд. Энэ бол William Carey-ийн үг гэдэг. Би энэ үгэнд үнэхээр дуртай. Яагаад гэвэл намайг энэ үг зоригжуулж яадаг, намайг энэ үг бас надад энэ үг хүчийг өгч яадаг. Надад энэ үг бас Бурхны төлөө юу хийх вэ гэдэг хүч чадал, урам зориг, тийм мөрөнлийг өгдөг. Энд хэлсэн агуу зүйлсийг гэж байна. Яагаад бид нар агуу зүйлсийг Бурханаас хүсэн хүлээх ёстой бай гэхлээр бидний Бурхан бол агуу Бурхан. Бидний Бурхан бол үнэхээр агуу Бурхан. Бидний Бурхан бол хүний ой танд багтахгүй, би хүнээс агуу зүйлсийг хийж идэг, өөрийнх нь оршихуун тэрчгээр агуу, өөрийнх нь мөн чанар нь агуу, Бурханы өөрийнх нь хийж идэг зүйл нь агуу байдаг. Энэ дэлхий дээр Бурхан агуу зүйлийг хийсээр ирсэн, Бурхан агуу зүйлийг хийх болно. Тэр дундаа өөрийнхөө ард түмнээр дамжуулан, та биднэр дамжуулан, өөрт нь итгэн найддаг хүмүүсээр дамжуулан Бурхан агуу зүйлсийг хийдэг. Тийм учраас агуу Бурханаас бид нар агуу зүйлсийг л хүсэн хүлээх ёстой. Агуу Бурханаас бид нар агуу зүйлийг хүсэн хүлээгээд тэр агуу Бурхандаа зориулан бид нар бас агуу зүйлсийг оролдох ёстой, агуу зүйлсийг бид нар үйлдэх ёстой гэсэн үг. Та бидний амьдрал зүгээр нэг өдөр тутмын нэг жижиг зүйлээр хөөцөлдсөн, жижиг зүйлсийн араас явсан тийм зүйл, тийм амьдрал байх ёсгүй. Яагаад гэвэл бидний Бурхан, бидний итгэдэг Бурхан бол агуу Бурхан. Тийм учраас тэр агуу Бурханаас бид нар агуу зүйлсийг хүлээх ёстой. Тэгээд тэр Бурханыхаа төлөө бид нар агуу зүйлсийг үйлдэх ёстой. Бидний Бурхан агуу учраас бид нар агуу зүйлсийг хүсэж, бас агуу зүйлсийг Бурханы төлөө бид нар хийж явах ёстой, үйлдэж явах ёстой. Дуулал номын 40:55.
дуудал 45. Бурхан Яваа минь тантай зүрлэх хинж үгүй. Таны үйлдэлсэн гайхамшиг олон. Бидэнд хандсан таны төлөвлөгөө их. Тоочод яри гэвч тэр бүхэн тоо томшгүй олон ажээ. Бурхан Яваа минь тантай зүрлэх хинж үгүй. Таны үйлдэлсэн гайхамшиг олон. Бидэнд хандсан таны төлөвлөгөө их. Тоочод яри гэвч тэр бүхэн тоо томшгүй олон ажээ. Үнэхээр бидний бурхан агуу. Бидний бурхан агуу гэдгийг гэдгийг тадгүй эргэлзээрэй. Бидний бурхан бол агуу бурхан. Бидний бодож, санаж, хүсэж, хүлээж байснаас илүү агуугаар түүнийг үргэлж давуулан биелүүлж идэг тийм бурхан. Тийм учраас энд хэлсний дагуу тэр агуу бурханы бидэнд хандсан төлөвлөгөө их гэж байна. Бурхны үг бидэнд хэлж шүү. Бидэнд хандсан бурхны төлөвлөгөө их. Бурхан танаар надаар дамжуулан хийх төлөвлөгөө маш олныг төлөвлөгөө зохиотсон байна гэсэн. Тэр олон агуу ажлыг бурхан бидний төлөө биднэр дамжуулан хаанчлынхаа төлөө хийхийг хүсдэг. Тэгээ бурхан бурхны таны амьдрал зориулсан гайхамшиг бас олон байна. За гайхамшиг гэдэг нь маш олон төрлийн зүйлийг хэлнэ. Хүний аргаар, хүний ухаанаар, хүний хүч чадлаар бүтшгүй зүйлсийг бид үнэндээ үндсэндээ гайхамшиг гэж хэлдэг. Тэгвэл бурхны таны миний амьдрал зориулсан төлөвлөгөө их бөгөөд бурхны үйлдэлсэн үйлдэх гайхамшиг нь олон байна. Тэгээ тэр бүхнийг тоочод яригвч тэр бүхнээ тоо томшгүй олон гэж хэлж байна. Бурхны биднэр зориулсан төлөвлөгөө нь их бөгөөд биднэр дамжуулан хийх зүйл нь тоо томшгүй олон. Тэгээ энэ бол бурхны үг. Энэ бол зүгээр би таныг нэг сэтгэлийн хөөргөөд бурхан бол агуу гэдэг нэг юм хоосон юм ярьж байгаа биш. Энэ бол бурхны үг өөрөө хэлж гээд бурхны үг өөрөө биднийг синхруулж гээд бас ятгаж гээд урамшуулж гээд. Тэгвэл та юунд итгэх ёстой вэ гэвэл надаар дамжуулан бурхны хийх гайхамшиг нь олон юм байна. Надад хандсан бурхны төлөвлөгөө нь их юм байна гэж бодоорой. Тэгээ та өөрийгөө за би чи ах вэ? Зүгээр л нэг хүн гэж харин битий бодоор. Яагаад гэвэл та жижигхэн байж болно, та бага байж болно. Гэхдээ таниар тань зориулан хийх бурхны ажил нь өөрөө олон тань зориулсан бурхны төлөвлөгөө нь их. Тийм учраас дуулын 45-ыг та дахин дахин уншаарай, бас та дахин дахин цээжлээрэй. Бид нар шинэ ондоо зориулаад та магадгүй олон төлөвлөгөө гаргаж яж магадгүй. За би шинэ ажил өөрийнхөө хувь хүнийхээ өсөж, боловсрох, хөгжих, дэвшгийнхаа хувь хүнийхээ хувьд та янз бүрийн төлөвлөгөө боловсруулж яж магадгүй. Жишээлбэл за би англи хэл сурна гэж. Эсвэл би англи хэлээ улам сайжруулна. За эсвэл англи хэлний би TOEFL-ийн шалгалт, IELTS-ийн шалгалт өгөн тэдэн оноо би авна гэж. За эсвэл би ажил мэргэжил дээр би илүү ахин. За би ажлынхаа талбар дээр ийм амжилт олон ч гэдэг юм уу? Эсвэл та хэмжиж болох тодорхой зорилт тавиад ажиллаж ийж магадгүй. За эсвэл гэр бүлдээ зориулаа тий. За би гэр бүлтэйгээ хүүхдүүдтэйгээ ингэн тэгэн ч гэдэг юм уу? А эсвэл би тедэн ном уншина. За би тедэн яг ийм талбарын ийм чиглэлийн том ном тедийг уншина гэж ч юм уу? За эсвэл Библийг би тедэн удаа уншина ч гэдэг юм уу? Эсвэл би Библийг өдөр болгон тедэн иштэл тедэн бүлэг уншина гэж зорддог ч юм. Иймэрхүү төлөвлөгөөнүүдийг та гаргаж авах. Та гаргаарай, тэгээд түүнийхээ араас яваарай. Тэр нь юусоо буруу юм байхгүй. Энэ бол түрүүний хэлсний дагуу хэрвээ бид нар хараа зориг байхгүй бол бидний амьдрал замбраагүй, журамгүй, эмэгц хэцгүү хаач явахгүй нэг газараа л эргэлдэнэ. Харин хэрвээ бидний амьдрал хараа зориг байх юм бол эмэгтэй цэгцтэй зоригтой та зарим зүйлийг үгүй гэж хэлж чадна, зарим зүйлийг та бүр араас нь нэхэн хөөх болно. За тэгвэл та бурхны өөрийнхөө энэ 22 он зориулан янз бүрийн төлөвлөгөө гаргаж байхдаа бодож байх хідэн зүйлийг би хэлий. Сургаал үгийн 3-5. Би түрүүн хэлсэнтэй бид нар нэлээд олон библийн ишлэл уншина. Тэгэд уншихдаа та бүр зориуд өөрөө гаргаад тэмдэглээд
утсан дээрээ болоод өнгөөр нь сонгож байгаа ишлэлээ сонгож байгаад өнгөөр нь будаад өөрөө өөртөө бүр шингээж аваарай. Сургаал үгийн 3-ын 5 дээр хамаг бодол сэтгэлээрээ яавэд найд. Харин өөрийн ойлголтод бүү түшгэл. Явдал үйлбүрээрээ түүнийг таньж мэд. Явах замыг ч тэрээр шулуутгана. Энэ бол сургаал үгийн 3-ын 5-6. Хамаг бодол сэтгэлээрээ яавэд найд. Та ямарч төлөвлөгөө гаргасан бай, ямарч хүсэл мөрөөдөлтэй бай, тэр бүхнийгээ бурханд даатгаад тэгээд хамаг бодол сэтгэлээрээ, зүр сэтгэлээрээ бүр таны оюун бодол юу бодож байна тэр бүхнээрээ бүгдийгээ бүхнээрээ яавэд найд гэж хэлж байна. Тэгээд харин өөрийн ойлголтод бүү түшгэл. Өөрийн ойлголтод бүү түшгэл. Магадгүй бид нэр тодорхой төлгөө гаргана. Тодорхой зорилт тавина. Тэгээд жилийн төгсгөл харахад магадгүй биелээгүй байж болно. Эсвэл зарим нь биелсэн байж болно. Зарим нь бүр давуулан биелсэн байж магадгүй. Гэхдээ энэ бүхний төгсгөлд яах ёстой вэ гэхээр өөрийн ойлголтод бүү түшгэлээрээ. Хүн бид нэр тодорхой зорилго тавина. Гэхдээ эцсийн эцэс бурхны төлөвлөгөөл урагшлана. Тийм учраас за өөрийнхөө би өөрийнхөө энэ зорилготой гэж ерөөсө бүх юмаа битгий барьж чичрээрээ гэсэн үг. Харин бурханд найдаад өөрийнхөө ойлголтод өөрийнхөө арга замд битгий түшгэл. Бурхан бүхнийгээ даатгах, тэгээ бурханы бурханд өөрийгөө бүгдийг зориул. Тэгээ энэ нэг чухал үг байгаа дараагийн мөрөнд. Явдал үйл бүрээрээ бурханыг таньж мэд гэж байна. Та ажиллаа хийж исэн ч, та машина барьж исэн ч, та нийтийн унаанд явж исэн ч, алхаж байсан ч, гүйж байсан ч, дасгал хийж исэн ч гэсэн, гэр бүлдээ байсан ч гэсэн, гадаа явж исэн ч гэсэн, хөвтөж байсан ч гэсэн, унтаж байсан ч гэсэн, та ямар л үед байна. Амьдралынхаа үйл явдал бүрээрээ бурханыг таньж мэдээрэй. Бурханыг амьдралынхаа үйл явдал бүрээс бурханыг олж хараарай гэсэн. Бурхан миний амьдралд юу хийж байна? Бурхан намайг хаашин чиглүүлж байна? Бурхан надад юу сургаж байна? Бурхан намайг хаашин чиглүүлж байна гэдгийг амьдралынхаа үйл явдал болгоноос таньж мэдэрэй гэж. Тэгхийн бол дараагийн мөрөнд юу гэж ингэвэл явах замыг чинь бурхан шулуутгана гэж. Хэрвээ амьдралынхаа үйл явдал болгоноос жижигхэн үйл явдлаас хүртэл өнөөдөр та сууж байгаа энэ номлыг сонсож байгаа бурхны үгийг зүр сэтгэлээ шингээж байгаа энэ цаг үе мөч хүртэл эндээс ч гэсэн бурхныг таньж аваарай. Тэхийн бол явах замыг чинь бурхан зааж өгнө, явах замыг чинь бурхан харуулж өгнө, гэрлээ тусгаж өгнө гэсэн. Бурхан замыг чинь шулуутгаж өгнө. Бурхан замыг чинь за энэ замаар яваарай гэж зааж өгнө, харуулна гэсэн. Бид нар алхаан гişгэ болгоноос амьдралынхаа үйл явдал болгоноос бурхныг би таньж авъя. Бурхан наа бурхны би мөн чанарыг харж авъя. Бурхны хайрыг, бурхны нэгүслийг, бурхны итгэмжтэй чанарыг, бурхны хүч чадлыг, бурхан ямар агуу юм бэ гэдгийг таньж авъя гэдэг зорилго тавих юм бол миний дараагийн хийх зүйл энэ юм байна. Миний явах алхам зам чигмэд энэ юм байна гэж та маш тодорхой харна гэсэн. Харин хэрвээ амьдралынхаа үйл явдал болгоноос бурхныг таньж мэдхийг зорилгоо болгохгүй бол таны зам магадгүй бүдэг бадаг, зам нь гэрэл муутай, харанхуй байж магадгүй. Тийм учраас явдал үйл болгоноороо бурхныг таньж мэдэх юм бол явх замыг чинь бурхан шулуутгана гэж. Сургаал үгийн 16-гийн 1. 16 дугаар бүлгийн 1-р эшлэл. Бодол санаанда хүн төлөвлөвч эцсийн шийд Явэгээс ирдгээ. Зам бүрэн хүнд өөрт зөв мэд санагдавч сэтэл хандлагыг нь Явэл дэнсэлдэг. Үйл хэрэгээ Явэд даатгавас бодол төлөвлөгөө чинь бүтнэ. За энэ бас гайхамшигтай үг. 4-р эшлэлийг бас уншъя. Бүхнийг Яава зоригтой бүтээсэн бурууд хүнч шийдгүүлэх өдөр гэж бий гэж. За энэ бол гайхамшигтай бурхны одоо амлалт байна.
бас биднийг бидэнд хүчийг өгөх биднийг яг энэ шинэ оны эхэн дээр шинэ зорилго тавиад шинэ зүйлийн араас явж хахад биднэрт бодуурштай зүйлийг хэд хэдэн санаа энэ доо. За хүн бодол санаанд төлөвлөдгөө гэж. Энэ нь буруу биш. Хүн бодол санаагаараа төлөвлөнө. Тэгэхээс өөр арга байхгүй. Бид нар бурхан биднийг бод гэж төлөвл гэж бодол оюун ухаан энэ чадамжийг энэ чадварыг өгсөн. Хүн бурханыг оюун бодолтой бүтээсэн нь чи өөрөө сэтг бод төлөвл ухаар ухааж гэж бурхан биднэрт оюун бодол гэдэг гайхамшигтай энэ чадварыг өгсөн. Хүний тарих, хүний оюун бодол гайхамшигтай чадвартай. Энэ бол бурханаас өгсөн биднэрт өгсөн бэлэг. Тэгэхээр хүн бодол санаанда төлөвлөдөг. А гэхдээ эцсийн эцэс эцсийн шийдэн, эцсийн гаргалгаан, эцсийн шийдэл нь яваагаас ирдэг гэдгийг ойлгох хэрэгтэй. Би хүн төлөвлөж байна. Гэхдээ хүний төлөвлөгөө тэр болгон заавал биелэх албагүй. Яа юу биелдэг вэ гэхээр эцсийн шийдэн яваагаас ирдэг гэдгийг хараад хэрвээ таны төлөвлөсөн зүйл төлөвснөр ч юм болохгүй бол эсвэл төлөвснөөс бага байв. Эсвэл төлөвснөөс давсан болвол за энэ бол Бурханаас ирж байгаа шийдэл юм байна. Бурханаас өгж байгаа гаргалгаа юм байна гэж ойлгоод Бурхны мэрэгэн ухаанд найдараа Бурхны мэрэгэн ухаанд тайвшрлыг аваарай. Зам бүрд нь хүн, зам бүр нь хүнд өөрт нь зөв мэд санагддаг. Бид нар өөр өөрсдийнхөө цай би зөв замаар явж яанад гэж боддог. Хин ч өөрийгөө би буруу замаар явж яанад гэж хэрвээ үнэхээр зөв зүйлийн төлөө явж байгаа хүн бол хэрвээ өөрөө үнэхээр буруу явж байгаа би буруу замыг сонгосон би энэ зөрүүндлээд энэ буруу замаар би бурдаа тэгээд явж байгаа маяг гэдгээ хэлэхгүй л бол хүн ер нь өөрөө өөрийгөө зөвлөл гэж бодож идэг. Миний бодож байгаа, миний гаргаж байгаа шийдвэр, миний одоо байж байгаа зүйл маань зөвлөл гэж боддог. А гэтэл энэ бүхний цаана бурхан бидний сэтэл хандлагыг гинсэлж идэг, шалгаж идэг, цэгэнж идэг. За хүний өмнө бид нар зөв юм шиг харагдаж магадгүй. А гэтэл би тэр үйлдэлийг яагаад хийж байна вэ? Би ямар сэтгэлийн үднээс хийж байна гэдэг тэр цаад учир шалтгааныг бурхан бол харин мэдчихдэг аа. Тийм учраас үйл хэрэгээ яваад даатгавас бодол төлөвлөгөө чинь бүтэн гэж. Тэгэхээр та 2022 онд янз бүрийн төлөвлөгөө гаргасан байж магадгүй. Харин тэр төлөвлөгөө болгоныг юу гэж байна? Яваад бурханд даатг гэж. Даатхна гэдэг нь юу юм? Даатхна гэдэг нь бурхан би төлөвлөгөө гаргалаа. Би чадлаараа бодлоо, мөрөөдлөө, төлөвлөлөө. Гэхдээ миний хүслээр биш, таны хүслээр болог, миний бодсноор биш, таны бодсноор болог. Яагаад гэвэл бурхны бодол нь үргэлж хүний бодлоос дээгүүр байдаг. Бурхны төлөвлөгөө нь хүний төлөвлөгөөнөөс үргэлж илүү байдаг. Тийм учраас үйл хэрэг болгоноо бодол төлөвлөгөөгөө бурханд даатар тэх юм бол бодол төлөвлөгөө чинь биелнэ гэж. Бурхны хүслийн дагуу биелнэ гэсэн. Бурхны төлөвлөгөөний дагуу, бурхны бодож сансны дагуу бурхны төлөвлөгөө бидний амьдралд биелнэ. Бүхнийг яваа зоригтой бүтээсэн гэж. Бүхнийг яваа зоригтой бүтээсэн. Энэ дэлхийд байгаа бүх зүйл, бидний амьдралд болж байгаа бүх үйл явдал бүгд бурхны зоригтой. Тэрний зорилгыг өнөөдөр бид нэр яг тэр үйл явдал донд явж байхдаа бид нар харахгүй байж магадгүй, ойлгохгүй байж магадгүй, ухаарахад хэцүү байж магадгүй. А гэхдээ л Бурхны хувьд бүх юм зорилготой. Тийм учраас Бурхны зорилго, Бурхны мэрэгэн ухаан энэ дотор байгаа юм шүү. Би өнөөдөр харахгүй байж магадгүй, өнөөдөр надад хэцүү байж магадгүй, өнөөдөр надад бухимдалтай, өнөөдөр надад маш ойлгомжгүй. Энэ бүхэн ямар хэцүү юм бэ гэж хэлмээр санагдаж магадгүй. Гэхдээ бүх юмыг бурхан зоригтой бүтээсэн учраас бурхны мэрэгэн ухаанд найдаарай. Бидний амьдралдаа янз бүрийн төлөвлөгөө гаргаж байгаа. Ажил мэргэжилтэй холбоотой, за зарим нь магадгүй энэ дэлхийн гэж хэлж болохоор за эд материалтай холбоотой ч зүйл төлөвлөгөө байж болно. А тэгээд харин бидний төлөвлөгөө маань ямар төрлийн хаашаа чиглэсэн төлөвлөгөө вэ гэдгээ бид нар нэлээд анзаарч байгаа хэрэгтэй. Яг үгүй гэвэл Матай 16-гийн 24-өөс 26 дээр нэг ийм үг байна. Матай 16-гийн 24-өөс 26. Есүс
Тэгэд Есүс шам нартай. Хин нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмайгаа авч намайг даг. Хин амиа аврахыг хүснэ тэр түүнийг алдна. Харин хин миний төлөө амиа алдна тэр түүнийг олно. Учир нь хүн бүх ертөнциг олж авсан ч амиа алдвал ямар ашиг байх вүлээ. Иймээс амийнхаа оронд тэр юугаа өгөх хүлээ. Энд юу хэлээд байна гэхээр ялангуяа 2 дугаар хэсэг дээр учир нь хүн бүх ертөнциг олж авсан ч бүх ертөнцийн гэдэг нь за магадгүй энэ дэлхий дээр байгаа бүх эд материал, эд хөрөнгө, алт мөнгө одоо юу гэдгийг алтар нэр хүнд тэр бүхнийг олж авсан байсан ч гэсэн хэрвээ харин тэр хүн амиа алдах юм бол ямар ашигтай юм бэ? Тэр бүхнийг, тэр бүх эд хөрөнгийг, тэр бүх энэ дэлхийн гэж хэлж болох бүхнийг бүхний оргилд хүрчихсэн байсан ч гэсэн харин тэр хүн амиа буюу амин сүнсээ алдах юм бол нөгөө олсон зүйл нь ямар ч ашиггүй гэсэн. Энэ дэлхийгээс бид нар юуж авч явахгүй. Юуж авч явахгүй. Энэ дэлхийгээс хураанд цуглуулсан эд хөрөнгө, гавья шагнал тэр бүхнийг бид нар аваад явахгүй. Харин юу бидний аминд амьдралын манд эцэст юу чухал вэ гэвэл амин сүнс маань чухал. Би мөнх амийг олсон уу? Мөнх амийг авсан уу? Мөнх амийг би хүлээж авсан уу гэдэг л ерөөсөө хамгийн чухал асуулт болно. Амьдралын эцэст. Би энэ дэлхий дээр байгаа юмний араас хөөцөлцөөр байгаад амьдралаа дуусгах чинь. А гэтэл надад амин чухал. Бүр амин гэж байгаа шүү. Амин чухал. Бүр амин сүнсийг би хэрвээ орхигдуулсан бол амин сүнсээ би мөнх амийг олж авч чадаагүй бол би энэ дэлхийн бүх зүйлийг энэ дэлхий дээр байгаа бүх хэд хөрөнгийг миний харьяат бол өөрийнхөө харьяат болгосон байсан ч гэсэн ямар ч ашиггүй гэж. Өөрийнхөө амийн төлөө тэр эд хөрөнгөнөөс тэр нэр хүндээс энэ дэлхийн гэж энэ дэлхий дээр хэмжигдэж болох юугаарч би тэр амиа сольж чадахгүй. Ямаа өгч чадахгүй. Тэгвэл тэр амийг яаж олж авах вэ? Тэр мөнх амийг яаж олж авах вэ гэхээр Иесус өмнө нь хэлээд байна. Хин нэг нь миний араас дагахыг хүсвэл тэр өөрийгөө үгүйсгэн загалмайгаа авч намайг даг. Хин амиа аврахыг хүснэ тэр түүнийг алдна. Харин хин миний төлөө амиа алдна тэр түүнийг олно. За тэгвэл гаргалгаа нь юу вэ гэвэл хамгийн чухал зүйл гэвэл Иесусээс энэ амийг авах ёстой. Яаж авах вэ гэхээр Иесусийн араас дагна, загалмайгаа авна, тэгээд Иесусийн төлөө явна гэсэн. Энэ л ерөөсөө амиа авахыг Иесус бидэнд хэлж байна. Тийм учраас би таныг янз бүрийн төлөвлөгөө гаргахтаа 22 онд, 23 онд, 24 онд, магадгүй нэг дараагийн 5 жил, дараагийн 10 жил, дараагийн 20 жил гэж бодож явахдаа таны төлөвлөгөөний гол мөн чанар нь Иесусийн хэлсэн энэ үгэн дээр суурлагдаас яж үзэж. Би эд хөрөнгөтэй болъё гэдэг зорилт бол байж болох боловч энэ нь тийм яг энэ Иесусийн хэлээд байгаа нөгөө амин сүнстэй холбоотой зорилт мөн үү? Харин би за би дараагийн жил те 5 хүнд Иесусийн сайн мэдээг би хүргэе. Би сард нэг хүнд Иесусийн сайн мэдээг би дуулгая. Яаж ийж агаад ямар нэгэн байдлаар би өөрөө ичээд чамаагүй, би өөрөө эвгүй байдалд ороод чамаагүй, би олонний өмнө сонин харагдаад чамаагүй, хүн намайг муугаар хэлсэн ч бай хамаагүй, би Иесусийн тухай нэг хүнд, сард нэг хүнд би ядаж хэлээ. Тэгвэл жилд хэд болох вэ? 12 хүнд. Сар гэдэг урт юм шиг болоч маш хурдан өнгөрдгийг бид нар мэднэ. Тэгвэл сард нэг хүнд Иесусийн тухай сайн мэдээ сонсгоё гэвэл энэ бол үгэн боломжийн зорилт. Нилээн боломж. Яг иймэрхүү. Яг энэ Иесусийн хэлснээ дагуу амиа Иесус
Иесусийн төлөө амиа өгөөд Иесусээс тэр амийг олж авах тийм зорилтыг тавиасаа гэж би хүсэж байна. Мэдээж энэ амьдрал дээр амьдарч байхад бидэнд тодорхой хэрэгцээ байгаа. Хувцс өмсөх хэрэгцээ байна, хоол идэх хэрэгцээ байна, тэгээ орон байрны дотор амьдрах хэрэгцээтэй байна. Тэр бол байгаа. Гэхдээ тэр бүхний төлөө явах нь бас буруу биш. Гэхдээ энэ бүхнийг давсан, энэ бүхний бүр цаад хамгийн цаад том зорилт нь Иесусийн хэлсэн энэ амин сүнсээ алдаагүй тийм зорилтыг таньд тавиасаа гэж үсэж. Тэгээ би за одоо 22 он галлаа гэхэд би Иесус итгээд 30 жил болох юм байна. Тэгэд өнгөрсөн 30 жил миний хувьд бол маш хурдан өнгөрсөн. Маш хурдан. Тэгээ 30 жил гэдэг бас богинохон биш. Зарим хүний хувьд бол энэ бол 30 жил ажиллаад тэтгэвэртэй гарддаг. Тэгээ энэ бол тийм одоо хүний амьдралын тодорхой нэлээд том хугацаа, урт хугацаа. А гэтэл 30 жилийг үнэхээр би эргээд харахад бурхан талархуу шүү дээ. За би бурхан минь ээ би танд амьдралаа зориулъя. Би таны сайн мэдээний төлөө, таны хаанчлалын төлөө, таны нэрийг алдаршуулахын төлөө би амьдралаа зориулъя гэж шийдснээс хойш ингээ 30 жил болчихсон байна. Тэгээ эргээд харахад бурхан миний амьдрал хийсэн зүйл, бурхан миний амьдрал одоо авчирсан зүйлс, бурхан надад хийлгсэн зүйлсийг эргээд харахад зүгээр л яг түрүүний хэлдэг дуулын 45 дээр хэлсэн шиг бидэнд хандсан таны төлөвлөгөө ямар их байсан юм бэ? Тоочод ярий гэвч тоо тамшгүй олон байлаа. Тэгвэл таны үйлсэн гайхамшиг олон байлаа гэж хэлж чадчихна. Тэгээд дараагийн 30 жил маань бас яг тийм байгаасаа гэж би хүсэж байна. Та ч гэсэн бас тэгж хүсэж байгаа. Тэ эргээд Иесусд итгэснээрс хойш амьдралаа харахад за тэр нь 15, 10, 20, 30 хийдэж байна. Эргээд тэгвэл дахиад харахад яг тэр шиг бүр тэрнээс илүүгээр Бурхны надад хандсан төлөвлөгөө ямар их байсан юм бэ? Надад дамжуулан хийсэн Бурхны ажил ямар агуу байсан юм бэ? Би зүгээр л заа гэж хэлсэн. Би зүгээр л заа оролцъё гэсэн. Би өөрийнхөө хувь нэмрээ чаддаг зүйлээ хий гэж би хэлсэн. А гэтэл Бурхан надад дамжуулан ямар агуу зүйлийг хийсэн юм бэ гэж эргээд харахад баярлуулжтай байгаасэ гэж үсэж байна. Тэм учраас таныг энэ жилдээ ирэх 5 жилдээ, 10 жилдээ, 20 жил, 30 жилдээ Бурхны хаанчлалын төлөө зорилтыг хамгийн чухал зорилтоо болгоосаа гэж үсэж байна. Яаков номын 4-13-аас 17 цөмөр үншээ. Яаков 4-13-аас 17. Өнөөдөр эсвэл маргааш бид тийм хотод явж очиж явж тэндээ нэг жил байж худалдаа хийж ашиг олно гэж яригч та нар одоо наашаа ирэхтэн. Амчин маргааш ямар байхыг та нар мэдэхгүй. Учир нь та нар хэсэг зуур үзэгдээд дараа нь арилах уур манан шүү дээ. Та нар харин оронд нь эзэн хүсвэл бид амьд байж үүний болон түүнийг хийн гэж яэр. Харин үүнтэй адил та нар ихэмсэг зандаа сайрахдаг. Иймэрхүү альва сайрахл нь ёр юм уу юм аа? Тиймээ зөвийг үлдхийг мэддэг хэрнээ ис үлдэгчдэд энэ нь нүгэл болоо гэж. Яаковийн 4-13-аас 17. За энд ямар хүмүүсийн тухай яриад байна гэхээр өөрсдөө сайрахсан, бардамсан хүмүүсийг хэлээд байна. Тэр нь яаж сайрахдаг гэхээр за бид нар өнөөдөр тийшээ яваад, ийшээ яваад, тэнд ийм бизнес хийгээд, ийм ажил хийгээд, ийм ашиг олоод, ингээд худалдаа намайгаас өргөжүүлэн тэлнэ гээд өөрийнхөө хүч чадалд эрдсэн, өөрийнхөө хүч чадалд бардсан тийм хүмүүсийг хэлж байна. Харин тэр хүмүүсийг энд юу гэж хэлээд байна гэхээр за та нар ухаантай бай гэж. Та нар жоохон сүнхрээд өгөөч ээ. Та нар жоохон ухаараад өг. Яагаад вэ гэвэл та нар бол үнэндээ хэсэг зуур үзэгдээд дараа нь арилах уур манан шүү дээ гэж. За хүний амьдрал бол ахар богинохон шүү гэж хэлээд та. Ерөөсөө уур манан за өглөөний манан хэр удаан тисдэг вэ? Үүрийн манан нар гарахад л арилдаг тий. Тэгэл нар гарлаа, температур өөрчлөгдлөө, дээшээ явлаад багхгүй. Уур манан тэгэл өдөржингөө шинжингөө ингээл байгаад идэггүй.
түрхэн зурын тодорхой цагт байдаг тэгээд ах болдог. Яг тэрнтэй адилхан хүний амьдрал гэдэг ийм л зүйл. Хүний амьдрал энэ дэлхий дээрх амьдралыг ярьж байгаач мэдээж. Энэ дэлхий дээр хүний амьдрал бол богинохон, ахархан, маш хурдан яваад өнгөрдөг. Тийм учраас энэ богинохон амьдралыг ухаантай өнгөрүүлээч гэж хэлж байгаа. Юуны төлөө зориулхаа бодоорой. Зүгээр хий димий урсгалаараа ингээд өнөөдөр бослоо, хол идлээ. Ингээд нэг өмнө нь юу байна тэрийг хийлээ. Тийм биш. Харин ухаантай бай. Тэрний оронд юу гэж та нар амжирах ёстой вэ гэвэл эзэн хүсвэл гэж аа. Эзэн хүсвэл. Хэрвээ эзэн зөвшөөрөх юм бол, эзэн хэрвээ таалах юм бол, эзний хүсэлд нийцэх юм бол, эзний төлөвлөгөөнд дотор нь байгаа бол гэсэн үг юм. Тэгвэл та нар цаашлаад би амьд байна гэдэг чинь. Эзэн хүсвэл. Хоёрдугаарт нь би амьд байж. За би амьд байх юм бол хийнэ гэдгийг ойлгож аа. Хэрвээ амьд биш бол би хийж чадахгүй гэдгийг ойлгож байна гэсэн. Тэр хүн. Тэгэхээр бидний амьдрал бол үнэн дээр амь тэр хүнээс хизээ аврагдахыг бид нар үндэ мэдэхгүй. Би энэ дэлхий дээр хэр удаан амьдрахаа мэддэггүй. Зарим нь урт байж магадгүй, зарим нь дунд зэрэг, зарим нь маш богинохон. Тэгвэл энэ богинохон бас өөрийнхөө хизээ энэ дэлхийгээс явахаа мэдхгүй энэ амьдралаа та нар ухаалаг өнгөрүүлээч. Тэгээд эзний хүслийн дагуу яваач. Тэгээд би амьд байж байх юм бол үүнийг түүнийг хийнэ гэж хэлж яриач. Нэг өсөндөө амьдралаа эзэнд тулгуурл гэсэн. Амьдралаа эзэнд суйрлуул гэж хэлдэг та. Эзнээс хамааралтайгаар амьдар. Эзний хүслээс зуурч амьдар гэсэн. Эзний хүслийг гүйцэтгүүлж амьдар гэсэн. Тэгээд харин та нар ингэдэггүй учраас та нар ихэмсэг зандаа сайрахтай гэж байна. За тийм сүлдний хэлж байгаа энэ үгөө бас их бодууштай. Иймэрхүү альва сайрхал нь ёрын муу юм. Тэ эзэнгүүгээ өөрийнхөө амьдралыг төлөвлөх нь ёрын муу гэж. Бурхангүүгээр өөрийнхөө амьдралыг би тэг ингэн гэж бурхангүүгээр төлөвлөх бол ёрын муу юм гэж. Харин өөрийнхөө амьдралыг бурхантайгаар төлөвлөл, бурханд суйрлуулж төлөвлөл, бурхныг оролцуулж төлөвлөл, бурхнаар хамааруулж, бурхан бүхнийг даатгаж, бурхнаар одоо хийлгүүлж төлөвлөл гэсэн үг. Тэгээд ингэж байна. Тиймэд зөвийг үлдхийг мэддэг хэрнээ эс үлдэгсдэд энэ нь нүгэл болоо. Зөвийг хийхийг нэг өсөндөө бурхнаар амьдралаа төлөвлүүлж, бурхнаар амьдралаа даатгаж бурханд хамааралтайгаар амьдрахыг мэддэг хэрнээ мэдхгүй байгаа хийхгүй байгаа бол энэ нь юу гэж вэ? Нүгэл юм аа гэж. Матай 6-гийн 33-ыг зөмөр юмшээ. Матай 6-гийн 33. За би Матай 6-гийн 33-ыг унсахаас өмнө нэгэн өнгө дээрээс нь унший. 25-аас унший. Матай 6-гийн 25. Иймэд бай та нарт хэлье. Юу идэж, юу уух билээ гэж амийнхаа төлөө санаа бүү зов. Мөн юу өмсөх билээ гэж биеийнхээ төлөөч санаа бүү зов. Амин хоолноос, биеийн хувцснаас илүү эрхэм босуу. Тэнгэрийн шуудыг хараач, тэд тарай тарьж хурааж, сарвчанд хадгалдаггүйч Тэнгэрлэг эцэг чинь тэднийг тижээдэг юм аа. Та нар тэднээс үлэмж илүү үн цэнтэй биш үү? Та нараас хин ч санаа зовсноор нас биеэ ганц мөчөөр нэмж чадах бай. Та нар юунд хувцас хунарт санаа зовно вэ? Талын сараан хэрхэн ургаж бүг ажиглаач. Тэд зүдэд зүтгэдэггүй, эрмэлж хийдэггүй. Гэвч би та нарт хэлий. Соломон хаанч сүр жавхланда эдний нэгтэнч дүүзгэр хувцлаж байгаагүй юм аа. Өнөөдөр амьд байгаад Маргааш цуханд хаягдах хээрийн өвсийг бурхан ийхүү гойдог бол тэгэх тусмаа тэр та нарыг илүү хувцлахгүй гэж юу?
өчүүхэн итгэлт нүдэ. Тиймээс юу итгэлээ, юу уухвэлээ, эсвэл юу өмсвэлээ гэж санаа бүү зов. Харинхан энэ бүх зүйлийг чармаан хайдаг үлээ. Харинхан гэдэг нь итгэдэггүй хүмүүс гэж. Харин Тэнгэрлэг эцэг чинь та нарт энэ бүхэн хэрэгтэйг мэддэг юм. Гагцгүй эхлээд Бурхны хаанчлал ба зүвд байдлыг хайхтун. Тэгвэл энэ бүхнийг та нарт нэмж өгөх болно. Маргааш нь өөртөө санаа тавих тул маргаашийн төлөө санаа бүзэв. Өдөр бүрийн зүдүр өдөртөө хангалттай. Энд юу хэлж байна гэхээр энэ дэлхийд дээр амьдарч явах хугацааныхаа идэж уух, өмсөх, зүүх тэр хэрэгцээний төлөө хитрхийг бидээ санаа зовоо. Бурхан даатаг бидээ тэрнийхээ төлөө өөрөө анхаарал тавина. Гэхдээ санаа бидээ зов тэрнийхээ төлөө толгоёо бидээ бүр гашлаг. Харин юуны төлөө бид нар өөрсдийнхөө санаа бодлыг бүрэн зориулах ёстой вэ гэхээр Бурхны хаанчлалын төлөө. Эхлээд Бурхны хаанчлал ба зүвд байдлыг хайхтун. Бурхны хаанчлалыг би яаж тэлэх вэ? Монгол би Есүсийн нэрийг би яаж хүмүүст мэдүүлэх вэ? Бурхны хаанчлалыг би тэлэхэд яаж хувь нэмрээ би оруулах вэ? Гэдгийн төлөө санаа бодлоо зориулах гэсэн. Тэгэх юм бол таны амьдралын бүхэл хэрэгцээг Бурхан аяанда өөрө хэрэгцээний дагуу хангаж өгнө. Бидний хүслийн дагуу гэж хэлээгүй харин бидний хэрэгцээний дагуу. Тань хэрэгцээтэй гэж үзвэл Бурхан өөрөө ямар нэгэн аргаар Бурхан хангаж өгнө. Тэгээд тийм учраас би төгсгөлд нь таныг урамшуулъя. Би өнөөдөр маргааш энэ сард, энэ жилд, ирэх 5 жил, 10 жил Бурхны хаанчлалын төлөө би яаж хувь нэмэр оруулах вэ гэж илүү бодосоо гэж үзэж байна. Та бодол төлөлгөөгөө зориулах гаргахтаа Бурхны хаанчлалын төлөө Монгол болон дэлхийд би Бурхны хаанчлалын төлөө яаж хувь нэмэр оруулах вэ? Би ямар авяас чадвараараа, би ямар хувь нэмрээр, би өөрийнхөө ямар цагаараа, ямар хүч хөдөлмөрөөр би Бурхны хаанчлалын төлөө өөрийгөө зориулах вэ гэдгийг бодож, төлөвлөж бүр мөрөөдөсэй гэж үзэж байна. Томоор мөрөөдөсэй. Түрүүн Уильям Каригийн үгийг бид нар сонссон. Агуу зүйлсийг Бурханаас хүсэн хүлээ, агуу зүйлсийг Бурхны төлөө үйлдэгчсэн. Агуу зүйлсийг Бурханаас хүсэн хүлээ, агуу зүйлсийг Бурхны төлөө үйлд. Тэгээ би таныг хамгийн түрүүнд хамгийн ойрхон байгаа буюу та чуулган дотроо эхлээд за би чуулган дотроо би яаж Бурхны хаанчлалын төлөө, бусдын төлөө, Бурхны төлөө би яаж илүү идэвхтэй, илүү цагаа зориулсан, илүү би өөрийгөө зориулсан зориулалт гаргах вэ гэж бодосоо гэж үзэж байна. Тэгээ маш олон хүмүүс хин нэгэн хүн ямар нэг юм чи ингэ төгөө тэгээд өгөөч гэж хэлхийг хүлээж байдаг. Харин би таныг амьд үл чуулган дотор өөрөөр байгаасаа гэж үзэж байна. За би яаж би бусдын төлөө жижиг бүлэг дотроо эсвэл би үйлчлж байгаа баг дотроо би яаж бусдын төлөө би хүнээр хилүүлэхгүйгээр өөрийнхөө санаачлагаар би яаж бусдын төлөө үйлчлэх вэ гэж бодосоо гэж үзэж байна. Би яаж өөрийнхөө одоо Бурханаас өгсөн надад бэлэг авьяас би улам илүү хөгжүүлээд би хөгжмөрөө юм уу эсвэл би Бурхны үгийг дамжуулахаараа юм уу би эсвэл бусдад үйлчлэхээр бусдыг хайрлахаараа бусдад энерх бусдыг энерхээр өөрийнхөө надад өгсөн ямар л авьяас чадвар байна тэр бүхнийг би яаж Бурхны хаанчлалын төлөө Бурхны ард түмний төлөө Есүсийн нэрийг олон түмэнд түгээхийн төлөө би зориулах вэ гэж таныг би илүү орлоготой санаачлагтай идэвхтэй байгаасаа гэж үсэж байна. Тэгэх хин нэгэн хүн таныг ирээд чи тэгээд өгөөч ээ гэж хэлхийг бити хүлээ. Энэ бол дэндүү нэг ясаар хатуу хэлэхэд энэ дэндүү итгэхгүй амьдрал Бурхны хаанчлалын төлөө бид нар өмнөөс илүү байх хэрэгтэй. Бурхны хаанчлалын төлөө бид нар өөрсдөө санаачлагтай байх хэрэгтэй. Бурхны хаанчлалын төлөө би зүтгэх хэрэгтэй. Матай дээр хэлсний дагуу би юуны төлөө өөрийнхөө амьдралын энэ цаг мөчийг зориулах вэ? Би энэ дэлхийн энд байлгийн араас хөөцөлдсөөр байгаад би цагаа өнгөрүүлээд дуусах уу? Харин эсвэл би мөнх зүйлийн төлөө мөнх зүйлийн араас би хөөцөлдөж явах уу? Та энэ шийдвэрийг энэ сонголтыг өөрөө хийгээд Бурхны хаанчлалын төлөө таныг би Бурхны төлөө Бурханаас агуу зүйлсийг хүсэн хүлээгээрээ бас Бурхны төлөө агуу зүйлсийг үйлдээрээ хийгээрээ оролдороо бүр зүтгээд үзээрээ алхам хийгээрээ гэж би хэлмээр. Тэгээ бүгдээрээ шинэ ондоо Бурхны хүсэл төлөвлөгөө таалын дагуу амьдарцгаая. Бурхны таалалд нийцүүлэн бодож төлөвлөцгөө. Бурхны
хаанчлын төлөө өөрсдийгөө амьдралаа зориулцгаая. Энэ бол хамгийн том үр дүндээ амьдрал, хамгийн агуу шагналтай, хамгийн бахархмаар амьдрал болно. Хизээж харамсахгүй үнийхээ төлөө та бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Халелуя. Эзэн минь тань бид нар баярлалаа. Та биднийг сонгож амдаг, та биднийг авардаг. Та зөвхөн авраал тэгээд энэ дэлхийгээс шууд авчдаггүй. Харин энэ дэлхий дээр нь та биднийг амьдруулад, энэ дэлхий дээр биднийг амьдруулахтаа бүр зоригтой төлөвлөгөөтэй та биднэрт зориулсан төлөвлөгөө байдаг тань талархах эзэн минь. Таны бидэнд хандсан төлөвлөгөө ямар агуу их юм бэ? Таны бидэнд хандсан нэгүсэл ямар агуу юм бэ? Таны бидэнд зориулсан ажил ямар их юм бэ? Энэ бүхний таны алдрын төлөө, таны хаанчлын төлөө байдагт баярлалаа эзэн минь. Үнэхээр та өчүүхэн хамгийн дорой надаар биднээр дамжуулан ажилладаг тань талархах эзэн минь. Би өөрийгөө таны өмнө би билээ. Би таны ажил, таны хаанчлал, таны ажил үйлсэд би өөрийгөө зориулахад бэлэн байна. Би дутмаг байж магадгүй, би гачмаг байж магадгүй, би бүрэн авьяастай биш байж магадгүй. Гэхдээ харин би эзэн минь би цаа гэж хэлж байна, би бэлэн гэж хэлж байна, би өөрийгөө таны өмнө, таны үйлсэд, таны хаанчлалын төлөө зориулахад би бэлэн байна эзэн минь. Та биднийг ашиглаач, та биднийг хэрэглэж, та биднийг хаанчлалынхаа багаж хэрэгсэлн болгооч. Та биднийг хаанчлалынхаа төлөө тэр нандин сайн багаж хэрэгсэлн болгож ашиглаач гэж гуй. Эзэн минь, тань бид нар баярлалаа. Үнэхээр та бол агуу бурхан. Та бол төлөвлөгөөтэй, зоригтой бурхан. Таны зорилгоо төлөвлөгөө нь бид нар өөрсдийгөө нийцүүлж амьдрахыг хүсэж байна. Тэгээд 2022 оныг эзэн минь та бидний амьдрал таны хаанчлалын төлөө өөрийгөө зориулсан, таны зорилгын төлөө алхам хийсэн, таны амьдралынхаа үйл явдал болгоноос таныг олж харсан, таны чиглүүлгийг, таны мэрэгүн ухааныг, таны ажил явдлыг, ажил үйлийг харсан тийм жил, ухаарсан, ойлгосон жил болгож өгөөрэй гэж гуйж байна. Эзэн минь та амьд үлч болооныг та ерөөж өгөөч. Та бидний дунд агуу ажиллагаа хийж өгөөч, бидний идэвхтэй болгож өгөөч, биднийг та босгож өгөөч. Эзэн минь та биднийг бүр өөрөө санаачлагаар юм хийдэг, таны хаанчлалын төлөө алхдаг хүмүүс байлгаш. Та биднийг унтаа байдлаас маань та босгож өгөөч, сэрэж өгөөч. Та биднийг залхуу байдлаас маань та гаргаж өгөөч. Эзэн минь та биднийг босгооч, та биднийг синхрүүлэш, та биднийг өдөөж өгөөч эзэн минь. Таны хаанчлалын төлөө бид нар урагшаа алхмаар байна. Таны хаанчлалын төлөө бид нар зоригтой арт өмн баймаар байна. Та бидэнд туслаач. Тэгээ үнэхээр энэ шинэ оноо өөрснийхөө амьдралыг бүхлээр нь бид чуулганараа танд өөрсдийгөө өргөн зориулж байна. Есүсийн нэрээр. Амен.